нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл дээр төрийн захиргааны болон үйлчлэгээний албан тушаалд эрхэлдэг төрийн албаачид орон нутгийн нэмэгд олгож болно гэсэн заалт дэмжигдээгүй санал орж. Энэ ер нь яг юу болч вэ? Одоо төсвийг дагаад энэ дагаж оруулж ирж байгаа хуулиуд дотор энэ төрийн албаны тухай хууль ингээд ороод ирсэн. За үүнтэй зэрэгцээд чин зөрг нарын гишүүд хууль өргөн бариад ингээд цуг явж байгаа. Аа байнгын оргоор ороод ингээд дэмжигдээд ингээд явж байгаа. Тэгээд энэ дээр энэ бас төсөв дээр яг энэ одоо төрийн захиргааны албаагчдын 20% нэмэгдэл орж ирж байгаа гэж ингэж ойлгож байгаа. За дагаад бас орон нутгийн нэмэгдлийн тухай хууль тэр чин зөрг нарын гишүүдийн хуулиар орж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр энэ ТУ-гийн ажилчдын асуудал ер нь юу болсон бэ? Төрийн үйлчлэгээний албаагчдын яг ялангуяа тэр орон нутагт тээзэг дагаад орон нутгийн захиргаанд ажиллаж байгаа тэр үйлчлэгч, галч, сантехникч гэдэг энэ улсуудын юм ер нь дагаж мөрдөх хуулийн дотор яаж орж ирж байгаа вэ гэсэн зүйлийг тодруулъя. За дараагаар нь за хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний тухай хуульд бас өөрчлөлт орж ирж байгаа. Энэ дагаж хуулиудын дотор нэр нь байна лээ. Тэгэхээр энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ одоо 550 мянгаар тогтоосон байгаа. Энэ одоо доод хэмжээ дахин өөрчлөгдөх тухай асуудал энэ дотор яригдж байгаа юу? Эсвэл бүр дараа нь тусдаа орж ирэх үү? За энэ дараагаар нэг асуулт энэ юун дотор төсвийн тухай хууль батлагдсантай холбогдуулж авах зарим арга хэмжээний тухай одоо хуулийн тогтоолын төсөл гарна. Энэ дотор тэр эрүүл мэндийн даатгалын сантай холбоотой нэг асуудал байна. Тэр нь юу гэхээр өнгөрсөн 2022 оны төсвийн өнгөрсөн жоохон энэ жилийн төсвийн жил эхлэнгүүтээ эрүүл мэндийн даатгалын сангаас 250 гаруй одоо бол нэг 267 орчим төрөмд хөрөг болж байгаа шүү. Энэ мөнгө ингээд шууд 21 оны эрүүл мэндийн даатгалын сан төлөгдөх ёстой мөнгө 22 оны төсвөөс авахтдсан. Тэгээ одоогоор ингээд энэ Улаанбаатар хотод ялангуяа бас хөдөө орон нутаг сумдууд дээр эрүүл мэндийн сангийн одоо мөнгө олголт тасалдаад ингээд явж байгаа. Тэгээ бүр одоо бүр сүулдэ арга хараад энэ эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар дээр бараг л нэг хасалт хийдэг байгууллага юм шиг болгож ингэж асуудал яваад байна л да. Тэгэхээр энэ дотор энэ эрүүл мэндийн даатгалын санд үүссэн өр төлбөрийн төлбөрийг 2023 оны төсвийн жилд өр төлбөр үүсэхгүйгээр барагдуулах арга хэмжээ авах гэдэг ингээд заалт болоод орж ирсэн. Энэ яг энэ ондоо буюу яг одоо ингээд маш яралтай байдлаар шийдэгдэх үү гэсэн ийм гурван асуулт суя. Эхний асуултыг цэндийн сандаг өчрөг шүү. Ажлын хэсгийн гүшүү. Төсвийн байнгар өнгө шүү. За. Туван гүшүүний эхний асуулт төрийн албаны хуулийн та холбоотой асуудлыг асууж байна. Энэ төрийн албаны хууль нэмэлт өөрчлөлт оруулахтай холбогдуулаад нэр бүхий гүшүүд бас төрийн захиргааны сумдын тэр дундаа аймгийн төвөөс алхсан сумдын төрийн захиргааны албан хаагчдын одоо доктор сурчлалтад ажилуулах зорилгоор 5 жил тутамд 6 сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний урамшуулал өгч болно гэдэг хуулийн төслийг өргөн барьсан. Тэг ингээд төсвийн хуулийг дагаад энэ хуулийг хэлэлцсэн. Өчигдөр төсвийн одоо байнгын хороон дээр энэ асуудлыг яриад их үсүр байхгүй ерөнхийдөө энэ хуулинд төрийн захиргааны сумдад нэг 2400 гаруй төрийн захиргааны албан хаагчид хамааралтай ажиллаж байна өнөөдөр. За яг энэ хууль хэрвээ хэрэгжиж эхлүүл 5 жилээс дээш хугацаанд ажиллаж байгаа нэг 1400 орчим 1000 гаруй одоо албан хаагчд энд одоо нэмэгдэлт хамрагдах юм байна. Төсөвт өртөх нэг ойролцоогоор 5 орчим тэрэм төгрөг болох юм байна. Энэ их үсрийг 2023 оны төсөвт тусгая гэдэг энэ асуудлаар ярьж байгаад их үсэр байхгүй гэдэг үүднээс 23 оны хугацааг нь 24 он руу болох энэ асуудлыг ярьж байгаа. За энэтэй зэрэгцээд бас нэр бүхий гишүүдээс
төрийн захиргааны албан хаагчдаас гадна төрийн захиргааны байгууллагад ажиллаж байгаа төрийн үйлчилгээний албан хаагчдын цалин улс бас ажилхан нэмэгдүүлэх шаардлагатай байна гэдэг асуудлыг ярьж байгаа. Хэрвээ төрийн захиргааны байгууллагад ажиллаж байгаа төрийн үйлчилгээний албан хаагчд буюу одоо жижиг манаач үйлчлэг сэлэцэр жолоочдоос ахуулаад энэ нийтдээ 34,000 төрийн албан хаагчдын асуудал буюу үүнд шаардлагатай дунджаар нэг 60 гаруй 70 орчим төрөм төрний асуудал хөндөгдөхөр байгаа маа. Их усэр хэрэгтэй болж байгаа маа. Тийм учраас энэ жилийн одоо эрхчлийн төсөв дээр энэ хэмжээний орлого юмнууд дутагдaltaа байгаа учраас энэ асуудлыг ер нь бол 24 он руу хэрэгжих хугацааг нь хойш нь таваад төсвийн их усэр байхгүй учраас хуулийн явуул цааш хилцээд явъя гэдэг ийм байдлаар төсвийн банк орон дээр ярьсан шүү гэдэг туван гишүүнд мэдээлэв ёо. За чимдийн өрлөө бодор сайд орол. За эрүүл мэндийн даатгалын сангийн өртөө холбоотой асуултанд хариулт өгье. Ер нь бид нар бас эргээ санах юм бол 10-р сарын өмнө бид нар бүгдээрээ л масктайгаа байсан. Энэ өвчин хэвдэл байсан. Тэгвнтэй холбоотойгоор бас эрүүл мэндийн салбар дээр ковидтой холбоотой зардлууд гараад одоо сая тухайн гишүүний хэлдэг 243 тэрбум төгрөгийн өр одоо үүссэн байсан. Ингээд 2 хоногийн өмнө болсон биш өчигдөр болсон юм. Өчигдөр болсон засгийн газрын хуралдаанаар эрүүл мэндийн сайд, сангийн сайд хоёр орж ирээд энэ 243 тэрбум төгрөгийн үрийг энэ ондоо шийдэх тэр зохицуултыг оруулж ирж засгийн газар танилцуулж одоо шийдвэлсэн байгаа гэдэг би хэлмээр байна. Тэгэхээр 23 он руу өр давж орохгүй 23 онд эрүүл мэндийн одоо салбарынхан бол энэ асууд өр авлага үүсэхгүйгээр ажиллах боломжтой болов уу гэж бодож байгаа. Ковид арай гайгүй байх бах. Тэр 20 хөл оройд тогтоож бас амаргүй юмний ард гарцгаасан ш. Тэгэхээр тэр зүйл эрүүл мэндийн салбарын өмнө зүгээр 23 онд бий болохгүй учраас ерөнхийдөө гайгүй өр авлагагүй очих болов уу гэж бодож байна. За 95 мэдэд орж ийн санаад орж. Сангийн явны төсвийн бодлого төлөлтийн газранд байгаа. За хөдөлмөрийн хэлсний доод хэмжээний сангийн явны төсвийн бодлого төлөлтийн газранд дараа санаад орж гүшин асуултанд хариулъя. Хөдөлмөрийн хэлсний доод хэмжээний тухай хуулийн дагуу гурван талтаар бол хөдөлмөрийн хэлсний доод хэмжээг тогтоодог. За энэ дагуу бол хөдөлмөрийн хэлсний доод хэмжээг 2023 оны 1 сарын 1-ээс 550 мянган төгрөг болохоор тогтоохоор шийдвэр бол гарсан байна. За одоо бол 420 мянган төгрөг байгаа. Тэгэхээр бол 130 мянган төгрөг бол нэмэгдчихэж байгаа гэсэн. За үүнтэй холбоотойгоор бол төсвийн төсөл дээр бол хэд хэдэн зардлууд өөрчлөлт ордог. Хөдөлмөрийн үйлсний доод хэмжээнээс тооцож олгодог эрүүл мэндийн даатгалын шимтгэл өгдөг. Жишээ нь 0-18 насны хүүхдийн эрүүл мэндийн даатгалын шимтгэлийг төр болвол хариуцсан даадаг. За мөн төрийн одоогор бол төрийн захиргааны албан хаагчийн цалингийн сүлжээний ТЗ-ийн нэг ангилал бол өөрөө хөдөлмөрийн үйлсний доод хэмжээнээс доогор байгаа. Өөрөөр хэлбэл 460 мянган төгрөг байгаа. Тэгэхээр энэ хэмжээг бол бид нар нэмэх шаардлагатай болж байгаа. За мөн ТУ ангиллын ТУ-гийн нэг ангилал бол хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ одоо 550 мянган төгрөг болох дүнгээс 23 мянган төгрөгөөр доор байгаа. За үүнийг бол нэмэх шаардлага гарч ирж байгаа. За мөн нийгмийн даатгалын санд бол бид нар хүүхдэд харж байгаа 0-3 нас хүртэл хүүхдэд харж байгаа хүүхдийн шимтгэлийг 50%-ийг за мөн цаатаа иргэдийн шимтгэлийг бол төлөлдөг. За үүнтэй холбоотойгоор холбогдох бол зохицуултууд орж иж байгаа. За түрүүний хэлсэн хөдөлмөрийн үйлсний доод хэмжээс тооцож олгодог шимтгэлүүдээр нийцтэй 51 тэрбум төгрөг төсвийн төсөлтөөр бол нэмэгдэж орж иж байгаа. За энэ мөнгө бол эрүүл мэндийн даатгалын сан, нийгмийн даатгалын сан дээр орлоголж орно. За цалин өнцтэй холбоотойгоор бол өөрчлөлтүүд нь бол цалингийн тогтолцооны өөрчлөлтийг засгийн газраас танилцуулж байгаа. Энэ одоо багц арга хэмжээндээ бол шингээд тэгээ орж иж байгаа. Одоо жигжит цөрнгийн чим бүрэн гişүү. Асуулт суун. За баярлалаа. За та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. Монгол улсын 23 оны төсвийн тухай хуулийн цэцлийн хамт өргөн мэдээсэн хууль тэр дотор мэрэгжлийн хяналтын үйл ажиллагааг